За манлайлагчийн дохиогоор одоо төхөөрөмж унаад одоо морины уралдаан эхэлнэ гэж хоржилоо. Эрхэм хүндэт үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Ардын хувьсгалын түүхэн Ярваалтар 104 жилийн Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчдын 101 жилийн үндэсний их хоёр зингэл наадмын хурдан их насны морьдын уралдаан газар газрын хурдан шаналст 80 гаруй алтан дууртууд за уралдааныхаа замд гарлаа. За их насны ямар эргэмэгцээ хурд дэлтэй сайхан зээлбэр гараад ирсэн. Номер нь одоо хэдтэй байна вэ? Номерыг харъя. За энэ голоор нэг сайхан буурал морь явж байгаа. Энэ Сүхбаатар аймгийн уул уян сумын Төвшин магнаагаад энэ залуу яаж Элбэг заяагийн буурал Элбэг заяагийн Төвшин батын буурал алдсан морь энэ голоор урагшилж байна. Аймгийн алдарт уяач Алхаа сүрэнгийн амар санаагийн шаргалзан морь одоо энэ голд урагшилж байна. За Сүхбаатар аймгийн Баруун урт сумын харьяа Сүхбаатар аймгийн уул уян сумын уугуул Тогоон нүмрийн Отгонбаатрын буур талцсан мөр аман хүзүүн дээр гарч ирлээ үзэгчтэй. За хязгаарлан сумандаа долоолж ирсэн бол одоо өнөөдөр аман хүзүүн дээр гарч ирээд урагшилж байна. За энэ хөтлөөд байгаа морины номер нь хэд вэ? А? За 36 номертой хонгор морь Сүхбаатар аймгийн уул уян сумын 5 дугаар багийн Жамбал сүрэнгийн наваадарчийн одоо хонгор морь байна. Хурд дэлтэй хонгор морь. За нэг бүтэн биеэрээ илүү гараад хөтөлчихсөн. За наагур 3 дээр Тогоон нүмрийн Болдбаатрын хонгор буурал мөр одоо 3 дээр гарч ирсэн. За цаагуур Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн галдарт уяач Алхаа сүрэнгийн амар санаагийн шарга алдсан мөр одоо 4 5-ын бууран дээр гарч ирсэн байна. За тэр цаагуур ягаан мөрний хүүхдийн номерыг одоо ягаан мөр энэ халиу мөрний 590 хэдий. За энэ голоор Сүхбаатар аймгийн уул уян сумын Дамдын сүрэнгийн өдөр баатрын одоо бор мөрөний голоор ягаан мөр голоор урагшилж байна. Жохоо ойлт ш байх. Аа за хэд 560 90 61 61 гэж 590. За. За 561 номертой хээрмөр урагшилж 561 номертой хээрмөр Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Баатрын Бямпаирын одоо хээрмөр 561 номертой амаг үзүүн дээр гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын Дэгшвэгийн Монгол улсын хошин аврагмалчин Дамдны баяр сайхны хүү Амгалан Баатрын будам мөр одоо айргийн 3 дээр гараад ирсэн байна. За цаагуур энэ эмэгтэй хүүхэдтэй хүрэн мөр одоо номер нь харагдахгүй юм эмэгтэй хүүхэдтэй. За цаагуур хүрэн мөрний одоо номер нь харагдах. Энэ хээр мөрний номер, ягаан мөрний номерыг одоо харчих гэсэн. 561 450. Энэ голыг 590 хэдий. Энэ ягаан мөр Энийг харчих гээд байсан. 590. 590 юу? За 590 номертой бормор. За 590 номертой бормор Сүхбаатар аймгийн уул уян сумын Улаан уугийн гам баярын бормор одоо 5-ын бууран дээр за урагшаа цаагуур нэг хурд дэлтэй хээрмэр. За урагшаа одоо аман үзүүн дээр гараад ирсэн 599 номертой хээрмэр Сүхбаатар аймгийн уул уян сумын Намжил замын ганцэргийн одоо хээрмэр байна. Аман үзүүн дээр гараад ирсэн. За Намжил замын ганцэрэг буяа чөчөг дээр азраг аман үзүүлдэг гэсэн бол өнөөдөр одоо их насны мөр аман үзүүн дээр гараад ирлээ. За 590 номертой хүрэнмөр Сүхбаатар аймгийн уул уян сумын 590 байсан баха хүрэнмөр. Биш ээ 530 532 байна уу? Тийм байна. Тийм баха? Тийм байна. 532 байна. За 532 номертой хүрэнмөр Төв аймгийн Цэрэн догтхийн цог гэрлийн одоо хүрэнмөр байна. Ширээтэй шонжин дамгахтай 532 номертой аман үзүүн дээр гарч ирсэн байна. За түрүү аман үзүү хоёр бол одоо ингээ Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн галдар туяаш Намжил замын ганцаргийн хээрмөр одоо өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул уян сум үүсгэн байгуулагчдын түүх 101 жилийн ардын хувьсгалын 104 жилийн хурдан их насны морьдын уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдар туяач Намжил замын ганцаргийн хээрмөр цаагуур одоо гушуу хөлгөм за наагуурын Төв аймгиас ирсэн одоо 532 номертой хүрмөр байна да үзэгчтэй. 532 номертой хүрмөр одоо аман үзүүн дээр байх юм. За нэг сууя. Нэг суугаад энэ нарын. За 3 дээр нөгөө хээрмөр Сүхбаатар аймаг хээрмөр Төвшин ширээ сумын хээрмөр байсан хэд байлаа 561 номертой. За 561 номертой Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Баатрын Бямбоёрын халтар морь одоо айргийн 3 дээр явж байна. За энэ наагуурын хар морь 581 номертой 581 номертой хар морь Сүхбаатар аймгийн Мунхан сумын жаргал Мунхан сумын Өлзий баярын Өнөрбатын одоо хар морь байна. Сүхбаатар аймгийн Уул уян сумын жаргал сайхны цэрэн гэж одоо цэрка гэж одоо залуу уяач уяа сайхныг харуулж байгаа юм байна. 281 номертой Сүхбаатар аймгийн Халзан сумын алдар туяач амгалан заяагийн үү түмэнгийн одоо гавчиг удаммар өнгөрсөн жил уул уян сум байгуулагчны түүхт 100 жилийн хойд одоо төрүүлсэн соёолон мор төрүүлсэн бол өнөө жил гавчиг мор одоо 5-ын буурн дээр гараад ирсэн байна. За наагур 6 дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын ууг уул Сүхбаатар аймгийн бар урд сумын харьяат Тогоон нөмрийн Болдбаатарын одоо хонгор будаммар одоо 6 дээр наагур явж байна. Хязаалан суманда долоосон. За цаагуур энэ сайхан ягаамар гараад ирсэн. Ягаамрын одоо хүүхдийн номер. За ногоон цэжвчтэй ягаамар гараад ирсэн. За энэ цаагуур энэ саарл мөрний одоо хүүхд нь одоо хүүхдийнх нь номер харагдахгүй. 500 ягаамрын хэд 500 536 юу? 536 номертой хонгор морь цаагуур за 6 логийн буурн дээр 536 номертой хонгор морь Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын мөнх төрийн Бадруу уугны хүрэн морь байна. Сумын наадамдаа нэг хайрагдсан юм байна шүү. За 590 номертой 590 ягаан морь уу? За 590 номерт Сүхбаатар аймгийн Уулын сумын Улаан уугийн Гамбайрын ягаан морь одоо 3 6 дээр за 7 дээр Болдбаатарын хонгор будам морь 8 дээр Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдар туяач Жалхаа сүрэнгийн амар санаагийн хонгор алзан морь одоо 7 8-ын буурн дээр гараад ирсэн. За 5 дээр Сүхбаатар 581 номерт хар морь 5 дээр явж байна. Сүхбаатар аймгийн Мунхан сумын харьяат одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын Жаргал сайхны цэркэ одоо уяа сойлгонд харуулж байгаа. Сүхбаатар аймгийн Мунхан сумын Өлзий хоёрын Өнөр батын хар морь байна. За 4 дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын алдар туяач Амгалан заяагийн хүү түмэнгийн шодон будам морь одоо гавчиг морьтой өнгөрсөн жил соёолон Сүхбаатар аймгийн Уул уян сумын 100 жилийн хойд одоо төрүүлсэн соёолон морь төрүүлсэн. За 581 номертой хээр морь 581 номертой хээр морь Сүхбаатар аймгийн Мунхан сумын одоо Өлзий хоёрын Өнөр батын одоо хээрмөр 3 дээр явж байгаа. За аман үзүүн дээр Төв аймгийн аман үзүүн дээр за Төв аймгийн хүрмөр аман үзүүн дээр үзүүр дээр Сүхбаатар аймгийн Уул уян сумын төвшин Уул уян сумын дэг Баянбагийн аймгийн алдар туяач Намжил замын ганцаргийн хээрмөр одоо үзүүр дээр хэвээрээ сайхан гарч ирээг хөдөлж байгаа юм байна. Намжил замын ганцарг уяач одоо өнгөрс өчигдөр одоо азраг ам үүдүүнд урдуулсан бол өнөөдөр одоо хээр морь нь одоо үүдэн хоймрын зайтай гэж одоо саахалтын зайтай шахуу бараг гарч ирээг хөдөллөө. Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүхэн Яваалтар 101 жилийн ардын хувьсгалын 104 жилийн ойд одоо их насны морийн одоо гарч ирээг 80 гаруй алтан дууртыг одоо гарч ирээг хөдөлсөн байна. За Төв аймгийн хүрмөр одоо аман хүзүүн дээр аман дараатай явж байгаа Төв аймгийн хүрмөр. За айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн Мунхан сумын Өлзий хоёрын Өнөр батын хээрмөр за уул уян сумын одоо жаргал сайхны цэрэн уяач одоо уяа соёлыг харуулж байгаа. За 4 дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын алдарт уяач Амгалан заяагийн үе түмэнгийн хонгор будаммар 280 дээр шодон будаммар за 281 дээр 581 дээр 81 дээр Сүхбаатар энэ чи хэнийх штэ Цэркагийнх тэр хурдл нэг юугаар за 581 дээр жаргал сайхны цэрэнгийн одоо уйж байгаа хар морь 581 дээр 5 дээр явж байгаа юм байна. За 6 дээр Сүхбаатар аймгийн Уул уян сумын аймгийн алдар туяа жаргал Жалхаа сүрэнгийн амар санаагийн хонгор шарга алзан морь байна. 6 дээр 7 дээр Сүхбаатар аймгийн Уул уян сумын уугуул Тогоон төмрийн Болдбаатарын хонгор будам морь. За цаагуур одоо Улаан өвгийн Гамбаярын бор морь одоо цаагуур 7 8-ын буурин дээр явж байна. За энэ хүрэн морины номер 570 хэд юм бэ? 572 юм уу? За 572 номертой Сүхбаатар аймгийн Уул уян сумын Дамдин сүрэнгийн Хүдэр баатрын хүрэн морь байна. За сумандаа 2 жил дараалан аригдсан Дамдин сүрэнгийн Хүдэр баатрын хүрэн морь өчигдөр одоо азраг айргийн 3 хурдлуулсан бол их насных нь морь Арвадын буурин дээр гараад ирсэн байна. За одоо энэ хэдэн морь бол одоо бөөн үзүүрийн морь бол одоо хээр морь Намжил зүүн ганц зүргийн хээр морь бол одоо үзүүр дээр хэвээрээ Төв аймгийн хүрэн морь аман үзүүн дээр. За үзүүрээ нэг харуулчих юм уу? За Болдбаатарын хонгор будам морь наагур сэлүүхэн гарч ирээд одоо ганцаархнаа урагшилж байна. Хязаалан сумандаа одоо долоо дурдалсан. За үзүүр дээр хонгор хээр морь одоо Намжил зүүн ганц зүргийн хээр морь үзүүр дээр хэвээрээ юм аа. За хурмас дэлхийн хурвараагаа хайрлсан газар чигтэй газар татвархтай мордын тамирыг одоо бас шалгасан сайхан наадам болж байна. За хөндлөнгийн тоосчороо ямар ч юм байхгүй одоо сайхан наадам болж байна. Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны Түүхэн Гэрбаатар 101 жилийн за энэхүү сайхан наадмыг одоо гардан зохион байгуулсан Сүхбаатар аймгийн засаг даргын намгийн газар Сүхбаатар аймгийн уул уян сумын засаг даргын намгийн газар Сүхбаатар аймгийн уул уян сумын Орлын төмөн их морин спорт уяачдын холбоо. За Монголын үндэсний морин спорт уяачдын холбооны 2 жилийн одоо шилдэг холбоо байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Орлын төмөн их морин спорт уяачдын холбоо маань. За өнгөн дээр Намжил завын ганц зөргийн хээр морь одоо өнгөн дээр байгаа. За Намжил завын ганц зөрөг Намжил завын Зоригт Баатар гэж одоо ах トゥ уяач нар би Зоригт Баатар одоо өнгөрсөн жил сум байгуулагчныхаа түүх 100 жилийн их насны морь 3 дурдлуулсан одоо төрсөн ахынх нь морь одоо өнгөн дээрээ гараад ирсэн байна. Өнгөрсөн өчигдөр одоо азар хамуу үзүүн дурдлуулсан. За Намжил завын ганц зөрөг гэж одоо бас сайн уяач би алдар цагаан азрахтай одоо зүүн мөсөд одоо харигдсан цагаан азрахтай одоо уяач одоо Намжил завын ганц зөрөг гэхлээр бол одоо уяач бүхэн одоо амтлахгүй. За энэ хээр мөрний номер энэ хээр мөр чи одоо хээр мөрний номер хэдтэй вэ? 500. Энийгээ мартчих юм аа. А биш хүрэн мөр чи Төв аймаг. За Төв аймгийн хүрэн мөр одоо аман үзүүн дээр хээр мөр одоо хээр мөрний номер 500 хэд байгаа. 61. За айргийн 3 дээр хээр мөр 561 номертой галтар морь Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Баатрын Бямбаярын одоо галтар морь байна. За Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумаас их насны морь одоо айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сум бол одоо өнөө жил түүх 100 жилийнхаа ойг бол одоо бас Монголоор авралдах сайхан шийдвэрийг бол бас гаргасан байгаа. Тэгээд их насны морь одоо айргийн 3 дээр Баатрын Бямбаярын галтар морь одоо айргийн 3 дээр гарч ирсэн байна. За нэг суух уу. За өнгөний 3 морь одоо ингээд хэвээрээ. За нэг саахалтын зайтай өнгөний 3 морь бол асарчээ. За 4 дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын алдарт уяач Амгалан заяагийн үү төмөнгийн хавчиг шатан будам морь одоо ингээд 4 дээр байна. За 5 дээр 581 номертой халтар морь бол за Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяач Өлзий хоёрын Өнөр батын галтар морь 5 дээр яваад байгаа. За жаргал сайхны цэрэн уяач одоо уяа сойлгонд тааруулж байгаа. За амар санаагийн шарах алдсан морь одоо жаргашаа жоохон сумдаг байх юм. За Болдбаатрын хонгор будам морь ч одоо ер нь яасан сайхан яваатай юм бэ? Наагураа ер нь нэг ганцаараа жоохон сэлүүхэн дүү яваад байгаа да энэ хонгор будам морь хязаалан сумандаа долоосон. За тэрнээс хойш одоо бас уяа сойлго гарахыг хийгдэхгүй байж бод өнөө жил одоо сумынхаа наадмын 101 жилд одоо уралдаж байгаа юм байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын уугуул Тогоон нөмрийн Болдбаатарын хонгор будам морь Төвшин магнагалын залуу уяачаа. За Төвшин магнагалынхан 3 их насны морь мордуулж байсан бол одоо хонгор будам морь нь үзүүр дээр гарч ирээд одоо энд явж байна. За энэ 518 номертой хонгор морь Үүд төмөнгийн будам морьтой одоо гарч ирээд зэрэгцсэн байна. 518 номертой Сүхбаатар аймгийн Халзан сумын Отгонбаярын жигмэдийн хонгор морь одоо айргийн 5 дээр байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын Отгонбаярын жигмэдийн хонгор морь айргийн хул морь айргийн 5 дээр байна. За 596 номертой хүрэн морь юм уу да? 596 номертой хүрэн морь 6 дээр гарч ирсэн байна. 596 номертой. За 596 номертой Сүхбаатар аймгийн уул уян сумын алдарт туяаж Намжил завын Зоригт баатрын хүрэн морь чинь одоо өнгөрсөн жил сумынхаа 100 жилийн хойд айрагдчихсан морь шүү дээ. Энд ч одоо за 6-гийн буурн дээр гараад ирсэн байна. Довдсон морь гэдэг бол одоо долоо дотор шингэлгүй яах вэ? Хүрэн морь бол одоо аргагүй сайн морь. Сумандаа бол хоёр айрагдчихсан. За уул уян сум байгуулагчны түүх 100 жилийн хойд их насны морь 3 турдлуулсан. За Намжил завын гам зориг, Намжил завын Зоригт баатар гэж одоо ах トゥ хоёр уяачийн морь одоо 6 дотор одоо хоёулаа их насны морь нь гараад ирсэн. Ахынх нь морь одоо өнгөн дээр байгаа бол дүүгийнх нь морь 6 дээр. За долоогийн арагшаа Улаан уугийн Гамбаярын ногоон улаан морь чи одоо долоогийн буурн дээр. За Болдбаатарын хонгор будам морь 8 дээр. За Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн сумын алдар туяач инх тайван Эрдэнэ зүгтийн инх тайвны одоо хээр морь одоо 8-ын буурн дээр. За инх тайван уяач гэдэг бол одоо алдар таан 16 өчигдөр төрүүлгсэн бол хээр морь нь одоо 8 9-ийн буурн дээр. За Жалхаа сүмгийн амар санаагийн хонгор шар галзсан морь одоо 10-ын буурн дээр байна. За 581 номертой нөгөө мунхааны галтар морь одоо 11-ийн буурн дээр гараад ирсэн байна. Цаагуурын цэгрэг хувцастай одоо хүрэн морь номер нь арай жоохон ойртчих байхаа. За Сүхбаатар аймгийн уул уян сумын Баянбагийн аймгийн алдарт туяач Буян дэлгэрийн дорж дэрмийн хээр морь одоо наан 3 номертой одоо наагуурын 11 2-ын буурн дээр одоо урагшилж байна. Буян дэлгэрийн дорж дэрм уяач гэж одоо алдарт ягаан морьор нь морин дуртай одоо наадамч уяаж бүхэн бол одоо андахгүй. Буян дэлгэрийн дорж дэрм уяаж гэж орчин цагийн одоо энэ шин цагийн уяаны одоо босол нэг аатайхан сайн уяачдын нэг. За 3 номертой Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт туяач Буян дэлгэрийн дорж дэрмийн хээр морь одоо 10 дотор л орж байна. За Жаргал сархны цэрэнгийн уйж байгаа галтар морь одоо энэ арга дээр жоохон арагчламдаг байх юм. 536 номертой хонгор морь энэ галтар морины урд дээр яваад байгаа. 536 номертой Сүхбаатар аймгийн уул уян сумын 1-р багийн уяа Сүхбаатарын Төмөр баатрын саарл морь одоо 10-ын буурн дээр яваад байгаа юм уу да. Сүхбаатар аймгийн уул уян сумын нутгийн зөвлөлийн дарга Лаатно мариусгатай хувьцаат компани захирал Сүхбаатарын Төмөр баатрын саарл морь одоо 10-ын буурн дээр яваад байгаа юм байна. За үзүүрлүү. За Намжил завын ганц зоригийн хээр морь аман үзүүр рүү орсон юм биш. Үзүүр дээр нөгөө Төвшин ширээ сумын галтар морь чинь одоо үзүүр дээрээ гараад иржээ. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын одоо уяач ингэж байна. За Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын галтар морь одоо үзүүр дээрээ өнгөн дээрээ муу юм аа. Сүхбаатар аймгийн уул уян сум үсгэн байгуулагчны түүхэн яваалдар 101 жилийн ардын хувьсгалын түүхэн яваалдар 104 жилийн үндэсний их баяр зэнгэл наадмын хурдан их насны морьдын уралдаанд газар газрын шандас сорсон 80 гаруй алтан тууртыг саагалтын зайтай өнгөлөө гараад ирсэн Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын за 561 номертой мордсон 561 номертой мордсон Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Баатрын Бямбаярын галтар морь одоо сумандаа нэг айрагтай юм байна. Сумын наадмын нэг айрагтай галтар морь одоо үүдөө өмрийн зайтай хөтөллөө. За аман үзүүн дээрээ Сүхбаатар аман үзүүн дээрээ. За Сүхбаатар аймгийн Халзан сумын алдарт туяач Амгалан заяагийн үү төмөнгийн шодон будам морь. За энэ одоо хавчиг морь шүү дээ. Өнгөрсөн жил уул уян сумын 100 жил төрүүлсэн, соёолон төрүүлсэн. За 3 дээр хонгор морь байгаа. 518 номертой 3 хонгор морь бол Сүхбаатар 518 номертой хонгор морь бол Сүхбаатар аймгийн Халзан сумын Даваа сүрэнгийн мөх сүрэнгийн Даваа сүрэнгийн мөх эрдэнгийн одоо хонгор морь байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт туяач Даваа сүрэнгийн мөх эрдний хонгор морь айргийн 3 дээр Халзангийн 2 морь хөдлөөтэйгээ 2 3 дээр орсон. За 4 дээр Намжил завын Зоригт баатрын хүрэн морь 4 дээр цаагуур нэг ажилтайхан сэлүүхэн яваад байгаа юм байна. За 5 дээр Жалхаа сүрэнгийн амар санаагийн шар галзсан морь байна. Сүхбаатар аймгийн Халзан уул уян сумын аймгийн алдарт туяач Жалгаа сүрэнгийн ямар санаагийн шарга халдсан морь бол одоо 5 дээр явж байгаа. За 6 дээр энэ одоо уртаа одоо дашуур барьчихсан. Энэ одоо оргиохын онгормор биш байгаа да. Замаас жоо гадуурх гээд байдгийг мөн байж магадгүй шүү. Номер нь хараа харагдахгүй хэдийн бол 123. За 123 номертой хонгормор Сүхбаатар аймгийн уул уян тийм байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын алдартай сандаг жавын хөргөлийн хонгормор одоо 5 дээр. За энэ хөрмөр 508 хэдий 80 81 юм уу? Энэ 6 дээр яваад байгаа хөрмөрний номер нь. За тэгээ. За 6 дээр 7 дээр яваад байгаа хөрмөрний номер. За 8 дээр буян дэлгэрийн дорж дэрмийн фермер байгаа. 9 дээр Улаавгийн Гамбаярын ногоомор байгаа. Ягаамар байна. За энэ одоо энэ хөрмөрний номерыг нь нарчих гэсэн да. Сүхбаатар аймгийн уул уян сумын Баянбагийн Сүхбаатар аймгийн уул уян сумын алдарт байж Дамдын сүрэнгийн Хүдэр баатрын хөрмөр байна үзэгчтэй. За суманда 2 жил дараалал архицсан хөрмөр өчигдөр одоо Азарга хайргийн 3 турдлуулсан бол хөрмөр нь 7 дээр гараад ирсэн байна. 7 дээр. За араас 2 араас хээрмөр Сүхбаатар аймгийн Халзан сумын алдарт байж Эрдэнэцэгтийн китабны хээрмөр одоо 8 дээр гараад ирсэн. Буян дэлгэрийн дорж дэрмийн хээрмөр 9 дээр. За Улаан Гамбаярын ягаамөр 10 дээр. Сүхбаатар аймгийн уул уян сумын Дэгшвагийн залуу яаж баяр жаргалын их үений үйсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын нутгийн зөвлөлийн дарга Сүхбаатар Лаатно хариуцлагатай хувьцаат компани захирал Сүхбаатарын Төмөр баатны саарал мөр 10 дээр явж байгаа юм байна. За баяр жаргалын их үеийн уяач өчигдөр одоо соёолон даах хоёр төрүүлгсэн бол одоо саарал мөр нь 10 дээр гараад ирсэн байх шүү үзэгчтэй. За өнгөн дээрээ бол төвшин ширээгийн одоо галтар мөр хэвээрээ аман үзүүн дээр амгалан заяагийн үе төмөнгийн одоо хавчиг шотон будан мөр байна. Айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт уяач Даваа сүрэнгийн мөнх эрдэнгийн хонгор мөр байна. Айргийн 4 дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын алдарт уяач Зоригт баатрын хөрмөр одоо өнгөрсөн жил сум байгуулагчныхаа түүх 100 жилийн одоо айргийн 4 турталсан. За айргийн 5 дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт уяач Жалхаа сүрэнгийн ямар санаагийн шаргалцсан мөр байна. За Жалхаа сүрэнгийн ямар санаа гэдэг уяач бол одоо бас л нэг сайн шүү уяач тэнэгдэ уул уян суманд бол одоо бүсэд морь харагдуулсан хүнийг бол одоо сайн уяач гэхгүй өөр юу вэ? Гаширхан уяач одоо сайн ч тавьдаг уяач өнөөдөр шарга морио одоо 5 дотор одоо бас шарга морь нь багтах нь. За 6 дээр сандаг жавын хөргөлийн одоо хонгор морь замаас хазаачихгүй бол 5 дотор дархан байдаг хонгор морьтой энэ одоо хурдан морь шүү. За 5 6 8 7 дээр за инх цогтын их тайвны одоо Эрдэнэ цогтын их тайвны хээр морь 657 номертой 8-ын буурн дээр явж байгаа юм байна. 7-гийн буурн дээр явж байгаа юм байна. Өчигдөр хаан хараа зурга одоо төрүүлсэн бол өнөөдөр хээр морин 7 дээр. За Сүхбаатар аймгийн уул уян сумын Баянбагийн аймгийн алдарт уяач буян дэлгэрийн дорж дэрмийн хээр мор одоо 8-ын буурн дээр явж байна. За Хүдэр баатрын хүрэн морьчээ хэрэг дарж мэдхээр хөлтэй байх чи юу вэ? 4 5 6 гаруй шургаж байна да. За уул уяны хэдэн морь одоо бас л нэг. За уул уян сум гэдэг бол их гурван насаараа одоо бас л чанга шүү гэж одоо гадныхыг ярьдаг. Уул уян сум гэдэг бол одоо бас улс улсын наадамд олон сайхан айраг төрүүтэй унган мордон одоо бас л цуутай хурдан хөлгөөдтэй нутаг шүү дээ. За Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүх 100 жилийн үндэсний хөрзөнгөл наадмын хурдан их насны мордын уралдааны өнгөн дээр бол одоо төвшин ширээ сумын одоо галтар морь хэвээрээ байгаа. За нэг саахалтын зайтай гарч ирээ хөдөлсөн 661 номер 561 номертэй явж байгаа. За 561 номертэй Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Баатрын Бямбаярын одоо галтар морь сумын наадмын нэг айрагтай юм байна. За амуу үзүүн дээр Намжил завын зурагт Баатрын хүрэн морь чинь одоо хэрэг тарж мэдхээр болчихлоо. Хөлсөн нэвтэн гараад ирсэн хоёр жихэн холын бараа гараа хоёр жихэн холын бараа гараа гатгаад байгаа. За энэ хүрэн морь хэрэг тарина. За Намжил завын зурагт Баатар, Намжил завын ган зураг гэж одоо ах トゥ хоёр уяач бол одоо хээр морь нь хөдлөөд байсан одоо арагшаа сууцсан юм шиг байна. За амгалан заяагийн үү төмөнгийн будан морийг ч одоо гар хөдлөхөөгүй байгаа шүү. Энэ хэдэн морины дунд бол одоо гал гарна. Галтар морь жоохон суумдаг байх юм одоо. За энэ хэдэн морины одоо дунд бол гал гарна. Уул уяны морь төрүүлэх үү, Халзан сумын морь төрүүлэх үү, Төвшин ширээгийн морь төрүүлэх үү гэдэг бол одоо хэдхэн мөчийн дараа энэ замд орж байхаа. Хэдхэн мөчийн дараа харагданаа. За, Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүх 100 жилийн 101 жилийн үндэсний Хверзэнгэл наадмын хурдын их насны мордын уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын уяач Бямбаярын галтар морь өнгөн дээр за сандаг жавын их хөрөглийн хонгор морь чинь одоо замаас хазаахгүй бол тавын дунд бол нэг найдвартай морь шүү дээ, хурдан морь. Замал хөтлөөд байдаг болохоос биш, замал замаас хазаах гээд байдаг болохоос биш. За, амуу зүүн дээр Үүдмэнгийн будан морийг гар хөдөлгөөгүй байгаа. Өнгөрсөн жил одоо соёолон төрүүлсэн дов танин даваа тань улсаа хараад бол бас өөрчлөгдсөн шүү дээ. Айргийн 3 дээр Хүдэрбаатарын хүрэн морь айргийн 4 дээр Намжил завын Зоригт Баатрын хүрэн морь айргийн 5 дээр Дорж дэрмийн хайр морь 6 дээр за Даваасүрэнгийн мөнх эрдний хонгор морь 7 дээр за Сүхбаатар аймгийн уул уян сум одоо бас л нэг хурдны хөлгийн нутаг гэдгээ харуулсан шүү дээ. За, энэ их насны морь сандаг жавын их хөрөглийн хонгор морь одоо нэг барах нь уу? За, галтар морь нэг хөлн нараа жоохон саад авах юм. За, 5 6 дээр одоо буян дэлгэрийн Дорж дэрмийн хайр морь Зоригт Баатрын хүрэн морь 2 5 6 дээр яваад байгаа. За, сандаг жавын их хөрөглийн хонгор морь хөлөөр хараа ирлүү юм да. Үзүүр дээрээ дийлчих магадгүй шүү. Хөлөөр хараа илүү юм. Хөлөөр хараа илүү. За, айргийн 3 дээр Үүд Түмэнгийн будан морь, Шодон будан морь, айргийн 4 дээр Хүдэрбаатрын хүрэн морь. За, өнгөрсөн жил өчигдөр одоо азраг 3 луусан бол хүрэн морь 4 дээр ороо. Эрхэм мөндөд үзэгчтэй Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүхэн гэр авалдар 101 жилийн үндэсний их барьцангал наадмын хурдан их насны мордын уралдааныг 80 гаруй алтан дууртыг одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын алдар туяач сандаг жавын их хөрөглийн хонгор морь төрүүлэн гэрс толмогнод оргонжлоо өргүүлсэн бол амуу үзүүнд за Төвшин ширээгийн галтар морь айргийн 3-т Үүд Түмэнгийн будан морь айргийн за 5-т одоо айргийн 4-т Хүдэрбаатрын хүрэн морь айргийн 5-т одоо Даваасүрэнгийн мөнх эрдний хонгор морь айргийн 5-т орчих. За, 6 дээр буян дэлгэрийн Дорж дэрмийн хайр морь 7 дээр Зоригт Баатрын хүрэн морь. За, энэ 8 дээр Эрдэнэ зөгтийн инх тайвны хайр морь байна. За, 9-р сайхан улаан цайштай хүрэн морь ороод ирсэн. 10 дээр улаан хүүгийн гам баярын бор морь ороод ирсэн 10 дээр. Алдар 104 жилийн Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүхт 101 жилийн үндэсний их баярцангал наадмын хурдан их насны мордын уралдааны төрөв магнат за сандаг жавын их хөрөглийн хонгор морь за морь төрүүлэглээ, баяр хүргэе. За, баярлалаа. За, наадамчийн олондоо өөрийгөө болон морьныхоо удам өгшөл урд өмнөх амжилтаас. Ави Сүхбаатар аймгийн уул уян сумын сандаг жавын санжил зэрэг залуу байна. Морь баруун мөртөө нодон өнгөрсөн зонт 3 дорсон. Аа. Өөр амжилт байхгүй. Энэ дамтны барь сайхны амраа цоогор гэдэг газар гэдэг. Аа. Манай ах байсан миний морь байгаа маа. За, дараа дараагийнх нь наадамд амжилт хүсье яахаа. За. За, амуу үзэн Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын За, Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Бямбаярын галтар морь амуу үзүнд. За, морь амуу үзүүдэглэгээ баяр хүргье. За, баярлалаа. За, телевизээр үзэн байгаа Монголын ард түмэнд болон уул уянчуудаа 101 жилийн сайхан баярын дөшөчье. За, наадамч олондоо өөрөө Төвшин ширээ сумын уугуул Баатрын Бямбаяр гэдгээ наваа. За, морьныхоо удам өгшөл урд өмнөх амжилтаас. Энэ өнөө жилийнх нь анхны үеа тий. За. Нөлөө уржнууд дандаа орж байгаа мөрдөө юу. Аха. За, наадмын талаар зохион байгуулалт Монгол наадмаараа одоо бас сайхан наадаж байна. Оо, гоё байна. Сайхан зохиож байна. Сайхан Монголоор Монгол одоо Монголоор гоё. Өстой гоё сайхан наадж байна. За. За, дараа дараагийнх нь наадамд амжилт хүсье. За, баярлалаа. За, айргийн 3-т Үүмэгийн будан морь. Айргийн 3-т 3 андаа. 3. За, Сүхбаатар аймгийн Халзан сумын алдар туяач Амгалан заягийн үе түмэн. За, баяр хүргэе. За, баярлалаа. Сүхбаатар аймгийн уул уян сум 3 жил дараалал баригдлаа. Аха. Өнгөрсөн жил 100 жил төрүүлсэн тийм ээ? 100 жил төрүүлсэн хязаалан Уулын дам үзсэн. Аа. Морины 3 жил. Морийнхаа удам мөчлийг Сүхбаатар аймгийн Халзан сумын Амгалан заяагийн Үүд түмэн гэдэг. Аавын минь бий болгосон хатуудаа. Аа. Би Мэлмөрөө хонгор гэж. Хонгороо зэрэг хэл. За, наадмын талаар зохион байгуулалт. Монгол наадмаараа одоо наадам сайхан болж байна. Уулын угсаа янзын наадам зохиодгийг тэгээд уулында наадж ирэх сайхан байдаг юм уу? За, дараа дараагийнх нь наадам амжилт хүсье. За, баярлалаа. За, айргийн 4 Сүхбаатар аймгийн уул уян сумын алдар туяаж Дамдын сүрэнгийн Хөдөрбаатар өчигдөр одоо азраг гуравлуулсан бол өнөөдөр одоо За, Дамдын сүрэнгийн Хөдөрбаатар уяаж өчигдөр азраг гуравлуулсан бол өнөөдөр их нас дөрвлүүллээ. Баяр хүргэе. За, баярлалаа, баярлалаа. За, морийнхаа удам мөгшил урд өмнөх амжилтаас. За, миний өрмөрч одоо унаг мөрөө. Аа. Их нь одоо бүрэнгийн эцэг өсгөө гэдэг хүний бүр язарганы төлгөө. Аа. Бүрэн мөрний эцэг Афган багшийн аврах хоёр мөрний төрсөн дүүгүү. Аа. Энэс гарсан нэг ногоо азарганы төл би төлгөө. Аа. Энэ яг хоо сумандаа нэг ам үзүүлсэн. Аа. Аймгийн баруун бүсэд 6. Аа. Тийм амжилт. Өнөөдөр сайхан уралдаж айрагдлаа да. За, тань дараа дараагийнх нь наадамд амжилт хүсье. За, баярлалаа. Та бүхний ажилд өндөр амжилт хүсье. За, 5 мөр. За, 5 мөр Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдар туяаж Даваа сүрэнгийн мөнх эрдэнэ. За, морь тавлуус баяр хүргэе. За, баярлалаа. За, морийнхоо удам мөгшөл урд өмнөх амжилтаас. Энэ манай унган морь байгаа. Энэ Бадран Бадрагийн төвгөр сар гэж говьшиг долоо төвгөрс. Тэрний эцэг салиуг төрсөн дөрөх. Энэ жил анх уйж байгаа. Самахан зов зараад тавьсан. Аа. Сайхан харагдлаа. За, наадмын талаар зохион байгуулалт Монгол наадмаар одоо наадлаа. Та бол одоо хурдны хөлгийн нутгаас зорж ирлээ. За, танай сум одоо 100 жилийн ойтой бас монголоороо гэж байгаа. Энэ тал дээр одоо бас уяач хүний хувьд Аа, наадам сайхан болж байна. Бас урдан сайхан бороо ороо тоош ороог өмнө дээж урдаа сайхан наадам болж байна. Аа, бас нэг авч илсэн нэг аливаа юм нэг хоёр тал байдаг л ах. Жохон нэг шажиж ажин нэг жоох юм байх нь байх шиг лээ. Гэхдээ ямарсан асгуул гоё наадам болж нөө монголоор би бас нөтгийн ирж чадаагүй энэ жил монголоор ихээр бас зорж ирлээ бас. Сайхан насны морой аяргад боллоо. За, тань дараа дараагийн наадамд амжилт хүсье. За, баярлалаа. За, энэ өвгнөөс нэг ярилцлага өгч. Танаас нэг ярилцлага аваах юм. Аа, за. За, Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдар туяач ийшээ. За, Дамдын сүрэнгөө одоо. За, одоо таны өвөгийн одоо өчигдөр танай адуунаас азраг гурвалсан бол өнөөдөр их нас дөрвөллөө. За, сайхан байна. Баяр наадам сайхан болж байна. Нар хурд агширсан. Маш сайхан наадам болж байна. Өнөөдөр өчигдөр сайхан үүлэн сүудэртэй өнөө өчигдөр сайхан зөөлөн бороо орлоо. Энэ бол би ингэж бодож байна. Хурмас салхи одоо бурхан тэнгэр хүрсэн Монгол одууны тоосонд баясгалсан гэж бидэнд хишгэ хайрлаж байна гэж. Монгол одууны буян гэдэг бол ийм сайхан байдаг юм байна гэдгийг харуулж байна гэж миний хувьд бодож байна. Миний хүүгийн энэ хүрэн мөр бол яг хав миний хурдан хөр адрах 4 4 6 4 баригдсан хөр адарганы төл ногоо адарга байсан тэрний төл. Аа, тэгээ их нь бол манай аймгийн алдар туяач Ононгийн алдар турдан хээр мөрний дүүгүүнээс гарсан юм аа. Ногоон гүнээс гарсан юм шүү. За, ийм удамтай мөр. За, танд баярлалаа. Дараа дараагийн наадамд нь амжилт хүсье. Өнөө жил одоо Даргангийн 6 гошуу Сүхбаатар аймгийн 7 сумын дэгшөөтэй одоо аль сум руу наадъя гэсэн бодолтой байна уу? За, яг хурж үгээдээ явна үү. Манай буйр одоо Дарган сум хүн шүү дээ. Тэгээ манай хүүхдүүд юу гэж бодож байдгийг өөрсдөө уйж гоолсууд мэднүүд. Тэгээ мөрний вакцин аваад ойлгогдлоо. Тэгээ ямар ч байсан нэг сум нь зочиж одоо залбирна да, алтан шар замд нь. Өнгөрсөн жил уул уянчууд маань одоо бас уяачтай уриалж одоо бусад сумдаа уриалж монголоороо уралдсан. Өнөө жил ахиа монголоороо урлаа. Даргангийн 6 гошуу. За, одоо Сүхбаатар аймгийн 7 сумд одоо хамк нь монголоороо болж байна. Энэ үл одоо бас таны настай одоо монгол мөр үеж байсан таны хувьд бол одоо багтуу штэ бид. Аа, маш гоё. Би одоо хэлж байсан одоо Монгол одуу гэдэг ийм тэнгэртэй одоо байгаль дэлхийтэйгээ холбоотой байдаг. Ер нь ямар ч амтан. Гэхдээ адууны тэнгэр гэдэг энэ Монгол одуу тэр дотроо Монгол одуу гэдэг ийм сайхан тэнгэртэй тэнгэрдэг Газгуус юм аа, мал юм аа. Ингээ Монгол одууга хайрлцгаая. Бүгдээрээ монголоороо манай сүм шиг ингэж наадаж байхын уриалга Монголынхаа бүх уяачид ард түмэнд уриалж байна. За баярлалаа танд. За баярлалаа, та бүхнээс ярилцлага баярлалаа. Хүүдээ маш их хүрлээ. Төрийн минь сүл дөрсөөж байна. Түмэн олны минь буян гişиг. Энэ бол одоо олон түмний минь буян гişиг юм шүү. Төрийн минь сүл өршөөх болтугай. Сарын газраас сарл мормын шашир дилээ тэрвэ байна уу да. Тоосондоо санаа сайхан дуучин ардын салхин аялгау хөврөөд байна уу да. Зүрхэн дэмий агт миний цагаан тоосон дундаас арга мөх хүлэг минь хатраад ирлээ. Айда сайхан нутаг минь ардын дуучин хонгор тэр минь хуурын айсмаар шуранхаж байна да. Алаг зүрхний амраг минь тэртээ холоос хэр мөр минь хөхөл сүдэ хийсгээд байна да. Хөндидөө тэрлэгээр гойсон дэмчин түмний сэтгэлийн аялгау урсаад байна да. Бодолд минь